шлэг юм уу? Шлэг. Би дөрөв ингээд яаж вэ? Одоо бүгд нэр хэлж байгаа шүү. Одоо яг чигнэсээ. Өнөөдөр хитэн бэлээ. 7 сарын 4. 7 сарын 4. 12:07 минут. Одоо ингээд хотоос галж байна. Дөнгөж сая хүүсийн 8 нуруус орж ирсэн. Play game round 1. За round та тоолно шүү. Одоо ч тоолно. Одоо ч тийм нэг ихлээ. Зүг бит хамт гисэн. Эмээ мэмэг ин дээр хүмүүстэй толгойдоо нэг юм зүрчин. Хачир арай нэг тоос ялжира барил гүлтэй. Хатам та гэдэг их хатаа аматаа. Маниш тийм андаа. Тэгээд нэг дээр үе гоороо байсан амар хөштгөрдөр хөштгөрдөө штэ. Баг хахад нөгөөч бүр уу. Тэгээд их төт бүгээр усасчаад 8 давхар тамдирдаг за бид. Түүд бүгээр усасчаад 2-3 барны сав шидчихэд. Тэгээд тэрэн дээр голгохтаа. Йой. Хин. Газраасаа халууд өгөөд тахын нөгөө халуу оршааныхаа нууран дээр амар халуун байна. Тэгс мөртлөө ингээм амар ч нар байхгүй. Тэг ингээд нэг саунд байгаа юм шиг. Муу саунд байгаа юм шиг. Ай нон. Нэг дугийн намайг дагаад байна. Да, ты сюда, ты норога китилк. А? Да, а хэт норога китилк. А то вот что, тох. Да. If ever I had a video, would you dance in it? Would you dance in it? In it? Oh, sunshine, you are my sunshine. Let it be in, let it be in. Oh, sunshine. I'm a